11 цагаас эцэг эхийн хорстой гэж зарласан. Нэг ч хүн байхгүй. Хүүхдийнхээ төлөө санаа зовдөг нэг ч эцэг өнөөдөр байх аваач. Бүгдээр л мөнгө гэж. Яахаараа хүүхдийнхээ төлөө санаа тавьж нэг ч гэсэн цаг хүүхдийнхээ эцэг эхийн хурал дээрээ сууж чаддаггүй бэ? Яаваа. Үгүй. Сайн уу? Та чи яах гэсэн юм? Аав нь дүүгийнх нь хурал дээрхгүй. Би суучаад танд бас яваад хэлчих шүү дээ. Та их шаардлага байхгүй шүү дээ. Заавал аав нар нэр. Аа, эвгүй юм шүү дээ. Юуны хүү? Аавынх нь хүүхдийг нь хүүхд хоёр нэг анги сурнаа гэдэг чинь хүн сонсож байгаа тиймэрхүү юм шүү. Наатагч ярин багтахмаар юм шүү. Өөрийнх нь төрсөн дүү. Өөрийнх нь төрсөн хүүтэй. Нэг ангид гоё шүү нэ. Би таныг танихгүй шүү. Юу л чи эцгийг танихгүй ямар авч байсан. Тэнийг юм шиг авч өөдөхгүй гэж. За сайн байна уу? Оо сайн байна уу? Сайн байна уу? Сайн. Сайн байна. За эцэг хий орол ирж байна. Оо тэглээ. Хиний яав блэ? Тамирагийн аав нь. Тамирагийн аава. Танаас нэг юм асуух гэсэн. За. Нараа өөрийнх нь төрсөн хүүхэд өөрийнх нь төрсөн дүүтэй нэг ангид сурна гэдэг багтмаар гэж. Ойлгохгүй байна. Ойлгосонгүй. Ямар тэнэг вэ? Юу вэ? Ой, яагаад гүгэл юм? За сайн байцгаана уу? Сайн байна. Өнөө замын хөдөлгөөний шин дүрмгээд хэд ядарсан гарцаар гарч болохгүй хэрнэ. Ингээд ахицчих чи зүгээр. Тусаа шээж өгөх гэж шээ. Эцэг хий орол ирсэн хүмүүс үү? Тийм ээ. Батбаатарын аав. Сайн байна. Баяр магнаа. Батбаатарын аава. За. Танаас нэг юм асуух гэсэн. За. Энэ хараа өөрийнх нь төрсөн хүүхэд өөрийнх нь төрсөн дүүтэй нэг ангид сурна гэдэг багтмаар гэж. Өөрийнх нь төрсөн хүүхэд өөрийнх нь төрсөн дүүтэй нэг ангид сурсан гэдэг. Миний айхгүй хөрөхгүй юм байна. Яа сайкутэй юм бэ чи? Та тийм айкуутай юм энийг хэлээ. За, Антарктид тэвд амьдардаг та 5 амтны нэрлээд. Хүүтэн газар шүү дээ. хүүтэй Антарктид за пингвин, За. цагаан баавгай. За. За тэгээ ихтэй цааш мэдэхгүй байна. Ямар тав амт байх вэ? 2 пингвин 3 цагаан баавгай. Айкууга хөгжүүл. Ташраараа хийлэгдэг ба шүү дээ. Нам даруултаа. Яа. Энэ бас явгооны гарцаар гарч байгаа хэлсэн юм баг та. За сайн байцгаана уу? Айд. Намайг таньж байна уу? Би дуучин Атро байна шүү дээ. Хэнгэнэ? Рок попын дуучин Атро байна. Таньж байна уу? Тийм ими ургамалч мэдгүй. Ой. Чинад шилээ жоохон дээшлээ л дээ. За одоо таньж байна уу? Оо, танилгүй яа. Энд ч нөгөө манай орчны сэлээсэр залуу. Та андуураад байгаа юм биш үү? Ой, би хүн андуур. Өөрөө энд юу гэж вэ? Би эцэг эхийн хурал дээр ирж байна л да. Хүүхдүүд юм уу те? Тий, манай Баярагийн аа бохгүй юу? За. Элвэж? За сайн байцгаана уу? Оо, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Намайг таньж байна уу? Хэн блэ? Би дуучин Атро байна. Аватар ясаа. Вэ, Аватар шээ. Рок попын дуучин Атро байна. Хөө, яста харж байгаагүй хүн байна уучлаарай. Ямар сони. За. Өнөөдрийн хурал дээр чинь дандаа аавууд ирсэн байх шиг дээ, тийм ээ? Тэгсэ багшаа. Их сайн ховор тохиолдод байна. Уучлаарай. Би багш биш л дээ. Би энэ ангийн эцэг эхийн зөвлөлийн дарга нь байна. Өөрөө чинь сонгосон юм. Танаа эхнэрүүд. За сайн байцгаана уу? Эцэг эхийн хурал ирлээ. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ эрүүл үү? Сайн уу? Сайн. Юу вэ? Юу ч байхгүй. Намайг таньж байна уу? Яаж гинөө? Таньж байна уу? Энэ насандаа чараагүй мэн. Би дуучин Атро байна шүү дээ. Ямар маа? Рок попын дуучин Атро байна. Чи дуучин Атро би Фидель Кастро мэдв. Сайн байна уу? Сайн байна уу? Нэрээ адилгаар хийж шүү. За энэ хуралд аав ээж нар гээгүй юм. Энэ өө юу хийж вэ? Би өвөө биш ээ. Аав. Аа. Шаав да. Би танарт нэг юм хэлье. Энэ биш үү? Өөрийнх нь төрсөн хүүхэд өөрийнх нь төрсөн дүүтэй нэг ангид сурна гэдэг бол бахархмаар биз. Ах ууцсан байгаа юм аа. Юу яриад байгаа юм чи? ямар сони юм ойл. За, өнөөдөр ингээд ийм сайхан аавууд ирсэн дээр нэг хүүхдийн талаар авч хэлцэхгүй болохгүй нэ. За тэгээд хэлцээ. Эний талаар. Батбаатарын гэр бүлээс хөө амтан байна уу? Бос юм. Би байна.
Та яасан Батбаатарын аав нь үү те? Тэгээ ээж нь байна уу? Ичээрээ заяа. Яасын? Ичээч. Ичээч. Болов. Ямар тоглоомтой юм бэ? Та байна шүү дээ. Хүүгийнхээ анги фонтын мөнгийг цаг тухайд нүг заяа. Тэгээд дараа нь ичих нүрээ илгэндээ наа. Маа. Энэ ямар Болов. хайшаа Чи одоо хүүхдээсээ хідэн төгөөр харамлаад юу хийдэг юм бэ? Би Монгол улсын шүүгч хүн. Оо маань. Би хүүхдтэй мөнгөний өгсөн. Хүүхд манд үрэн таран хийсэн байх. Та аль дүүрэг шөөгч юу? Би дүүрэгч ордонд хуулийн зөвлөх юм байна. Тийм байх. Ямар ордон? спортын төв ордон. Юуны шөөгч? Жодогийн. Эцнээ алтаа. Энэ одоо ямар сонин прокурор шиг танилцуулдаг нөхөр вэ? Би ч улсын шүүгч юм чи шүүгч нэг хэлнэ. Жуудаа ихтэй хэдэж хүн сандрага ичгэж. Хүүе. Вау. Сайн уу бүсгүмээ? Сайн. Намайг таньж гин үү? Юу лээ? Би дуучин Атроо байна. Хингэнэ? Рок попын дуучин Атроо байна. Оо, яна уучлаарай би өөрөө ч багроо гэсэн. Иви. Ой. Гигээс одоо нэшрээ. Ямар сони би ягаад намайг танихгүй байгаа юм бэ? Өш энийг хийнийг нь таньчаач ямар ядаргаатай бэ? Би таниад байгаамаа энэ манай өрний сэлээсэр. Та андуураад байна. Аха. Тэгэхээр сайн байцгаана уу? Аха. Тэгээд би энэ ангид сурдаг Мишелийн ээж нь байна уу? Ус аавууд ууж ангалцаад байгаач. Жохон соёлтой байгаач. Тэгээ яасан гинэ? Баярлалаа. Тэгээд би маш их ажилтай болохоор багшийнх нь яг хэлсэн цагаас нь жоохон хоцорчлоо. Зүгээр өстэй тий. Ой өвгөн болооч. Тэгээд хаа суух уу? Та бүсгүй хүн урд суу. Чи тийс. Баярлалаа. Би нэг ярих байна юу гэж. Яасан? Жохон гоцорчлоо. Мишеличи. Аха. Танис нэг юм асуух юм уу? Тийгөө. Өөрийнх нь төрсөн хүүхдээ өөрийнх нь төрсөн дүүтэй нэг ингэж сурахаар гоё юу? Юу ч ойлгосонгүй. Ямар тэнийг юм би? Энэ өө жохон уучсан байгаа ба. Хүүе тэс хөндлөм чи юу вэ? Яна яац юм бэ? Бүхсэн үтцсэн юм хайшаа юм чи. Ноёд орох гээд байгаа юм биш үү? Сайн байцгаана. Хой. Чи архитекттэй гүлэг шиг яаж яваа? Ямар ичмэр юм бэ? Та урлаг ойлгохгүй байна. Би загвар өмсөгч. Чи юуны цагаар өмсгөө? Ойлгомжтой биш вэ нөө? Бид гойрхон нэг лагарт юм уу гахгүй. На архитект болом ик. Юу архит яриад байгаа юм бэ та? Нар салхинд гахгүй надад архит чи гисэн шиг мэнийхөө. Архитектэг л ингээд чигээрээ шиг хөндлөг явчихдаг байхгүй. Ууstrаа суучихоо. Халдахгүй. Архит Би яаж мэддэг юм бэ? юмыг яаж мэдвэ тайсуу. Йоо ямар сони юм бэ та нар? За сайн байцгаана уу эцэг эхчүүдээ. Сайн байна. Бүгдд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За. Өнөөдөр ч харин харагдаж үзэхтэйгүй эцэг эхчүүд бүгэлдсэн байх ч нэ. Харин тий урдан дандаа ихчүүд ирж исэн юм шиг байна. Нэг эцэгтэй. Одоо биднийг харахад нөгөө чонва далаа ишг шиг харагдаж байна уу? Ишиг ба 8 чон гэж. Та ишг. Та чоно? Үгүй би шүүгч. Хамаагүй нүүр өгч болохооргүй хөөх нүг үү. Багшаа. Болтын гэрээс ирж Болохооргүй хөөх нүг үү.
Багшаа. Болтын гэрээс ирж аав нь. Болт яа. Тийм байна. Харвас их талдаг нор мөн байна. За тэгэхээр эцэг эхчүүдээ би та нарт өнөөдөр хурал хийхгүй та бүхэнтэй нэг өдөр нээлттэй хичээл хийх юм шүү. Заа ёо. Хичээл суух юм уу? Тэгэлгүй яг нэг өдөр хүүхдүүдийн оронд хичээл суу. Хүүе ямар айтайх юм бэ? За баярлалаа багшаа. Зүгээрээ. Хичээл орох шиг надад уцаа байлаач. Би өөрийнхөө уцаар ярьж байна. Чи хий. Чот ямар хамаатай. Яа. Байна уу? Оо хань хүүхдийнхээ оронд татвар батар хичээл юм шиг байна. Би уугаагүй. Ихтер нийтэхгүй нац. Зүгээрөө. Зүгээрээ. За тэгэхээр хичээлээ эхэлцгээе. Хичээл эхлэхээс өмнө бүгдээрээ ямар ч байсан бүгдээрээ урд гараад нэг игнээ болж чигсаад төрийн дууллаа дуулж игшиглүүлэх болно. Яс гоё. Оо за. Төрийн дуулынхаа үгийг мэдцгэн үз. Мэдлгүй яах вэ? За. Одоо хүүхэд багчууд маань ингэ төрийн дуулаар бас хичээлээ эхэлдэг. Тэгэлгүй яах вэ? Бас гоё байна шүү дээ. За бүгдээрээ зүрхэн тушаа газараа гараад явцгаа. За зарим нэгэн зүрхээ зөв болъё. Бүсгүй та чи хаанаа. Хөөе. Хаанаа ч ямар сонин зүрх. Уучлаарай. Намар хос зүрхтэй болчихлоо. Би содгоо юм л да. Тийм бай, таригчин солгоо юм шиг байна. Эхлэхгүй багшаа. Болсон бол бүгдээрээ дуугаа дуусгая. Яасан? Юу хардаа гэдэг юм бэ гэж. Хайртай. Үгүй би энэ гайгүй юу? Харин Яач. Мо. Үгүй татаад байгаа юм биш үү? Мо. үгүй ингэж гацаж сааж ит юм болов. Монгол. Ор. Энэ зургцсан пенс шиг хайш юм бэ? Ор. Орно. Мама. Яадаг бэ? Мама. Хорд мандуулаач ядаргаатай байж. Мандууд. Баярлалаа. Ингээ та бүхэндээ дараагийн дуулах дуумаа. Ой, юу вэ? Хөөе. Дөргөө нөхрөө чи. Дараагийн дуулсан юм чи. Яаж ин та чи хичээл дээр вэ шүү дээ? Харин тий би нүг нүдэнэ дуулсан чи тайлан дээр байна би очихгүй өөрийгөө. Юу багш танаас нэг юм асуучих уу? Болгүй яах вэ? Энэ сая явсан энэ дууны аялгүй ясаа айтах аялгүй вэ тий? Тийш дээ. Хөгжмөнд би бицээ. Оо та бичсэн юм уу? Тийш Тэ, дээ. үгийн би биз. Оо та бичсэн юм уу? Хөөх шинэ дууг чинь би CD-нд оруулах болох уу? Наа чин төрийн дуул. Оо даач тий бахаа сонсоо юу вэ? Баярагийн та бас их шогч хүн биш үү? Энэ яг манай гарнис хэлээс юм уу? Та андуураад байна. Амтраг. Сони юм би. Байна уу? Хана? Энэ төрийн дуулаа чи миний хүүгийн багшны зохиос юм биш. Хүүгийн бол яав хийсэн юм бэ? Би уугаагүй.
Та нар ч одоо худлаа ярьсан юм хайш үү? Одоо ингэж ярихаар ууцсан гэж бодлоо яагаад юм. Би одоо төрийн дууны үг яаж. Яана юм. За баярлалаа. За хичээлээ эхэлцгээе бүгдээрээ. Йоо. За тэгэхээр нэр хинэ наран гар яава. Танаа гэрт нэрээ хулгай зэлхий ороод байна гэсэн яасан. Хулгайч нь олцсон уу? Харин нөгөө эхнэрийн эм өгөгжин тэр алга болоод ерөөсө хулгайч нь олдохгүй байна л да. Хулгайч нь та өөрөө юм байл нь шүү дээ. Та өөрөө аваад ламбард нь тавиад өрн тараа хийждэг юм байл нь шүү дээ. Та яаж мэдээд байгаа? Хүүхд чи хэлсэн юм аа. Энэ хүүхдүүд ч одоо хичээл дээр ирээд хамаагүй яриад ах уу? Ярилгүй яах вэ ч. Хүүхэд гэдэг чинь томчууд бидний тань шүү дээ. Хойдоо. Тэгэлгүй яах вэ? Ямар ч хамаагүй үйлдэл гаргуул та нар тэр болгоны чинь дуурай штэ. Байна уу? Тэгээд. Ханаа. Энэ хүүхдүүдтэй тойл авч өгөхгүй бидний тойл гэж ойлгод юм биш. Би уугаагүй. Энэ одоо дандаа согтой юм шиг юм ярих. Чи одоо гэрээсээ юм хулгаад болооч чи. Ямар муухай хулгайч юм бэ? Энэ ямар За хүнийг хулгайчаар нь дуудах яах вэ? Балтан пүрүүгоо би бас тантай юм ярмаар байна. Хэн? Балтан пүрүү. Наад нөхөр чи Аатро гэдэг шүү дээ. Балтан пүрүү ээ, балтан пүрүү. Балтан пүрүү бож Аатро гэхтэй яг үү шүү дээ. Ядаж Баатро гэж. Та ядаж жигэн нэрийг хэлээд тахтай тийм бэ? Аатрагоор явчихгүй юм. Гэхдээ та нэрээ солихынхаа оронд ядаж суухынхаа мөнгөийг төлчихөлтөө. Тэгэхгүй бол хэцүү байна гэдэг шүү дээ. Хүүхд чинь өглөө болгоо хичээлтэй явахаар байнга мөнгө төгрөг нэхэд байна гэд надад хэлээд байна шүү дээ. Би сийгээ гаргах гал мөнгөө цуглуулж шүү дээ. За, баги сонсороо зөө чамд зөвлөө. Сохихо. Мама. Монгик. То. 도도치 예. За болно эцэг эхчүүдээ. Хин Батбатар яав. Танаа хүүхд чинь бас надад юм ирж хэлсэн л те. Эхнэрийн чинь нүдэн бас ингээ хавдаа хөхөрцөн байна гэсэн гайгүй юу? Юу л да нэг нөө шумуул хазаа тэр нь ингээ хөхрөөд ингээд. Йоо, шомоо суугаар нь энэ нөхөр ингээ алчихгүй юу? Баг галтраа. Голын одоо ирсэн. За ардханчаа жаргашаа саваад очиж. Эцэг эхчүүд та бүхэн маань бас хүүхдтэй тавих анхаарал чинь багасаад байна. Тийм учраас энэ өнөөдрийн нээлттэй хичээлийг хийж байгаа юм шүү. За жишээлбэл Батбатар яав. Та өнөөдөр хүүхдийнхаа юу хүсэж мөрөдгийг мэдэх үү? Мэднэ. За юу? Марууч. Марууч мөрөдж миний чи авах юм гээд. Наач уугаагүй. Ийм л байна штэ та нараа. Та нар өнөөдөр хүүхдүүдэд хоолж унтлаад хувц сунаар авчирж өгөөд мөнгө төгрөг олж ирж байгаагаа хайрлж халамжлаад байна гэж бодоод ах шиг байгаа маа. Үгүй ээ эцэг эхчүүд аа. Хүүхдүүд чинь та нараас зөвхөн урмын үг, сэтгэлийн үг дэм авахыг л хүсэж штэ. Ядаж нэг цаг ч гэсэн ярилцаад үз. Дотоод ертөнцөөр нь аялаад үз. Тэгвэл та нар хүсэл мөрөөдөл мэдэн шүү аа. Зөв. Энэ их бодвоштой санаа юм шүү. Тийм байна. Байна уу? Ханаа өнөөдөр хүүхдүүд тоол өгөхгүй шүү. Ховтоноор өмсөхгүй шүү. Дотоод ертөнцөөр нь аялнаа. Би уугаагүй. За би тэгээ хүүхдүүдээр чинь чөлөөт сэдв өгөө зохион бичлэг бичүүлсэн байгаа. Их олон зохион бичлэг ирүүлсэн. Одоо бүгдийг нь уншаад яах вэ? Ганц хоёрыг уншаад үзүүлчихье. Батбатар яв. За. За хүүхд чинь өөрт чинь зориулаад миний ав сэдвтэй зохион бичлэг бичүүлсэн. Ямар гоё. За сонс. Миний ав бол архичин. Архигч харин ундаа шиг юу л жигөндөө. Одоо бүр өглөө цайгаа уухтаа хүртэл сэржмэлж уудаг болсон. Арайчтай чи. Гэхдээ би аавыгаа их өрөвддөг. Ямар юм да өрөвдөө. Ээж дүү бид гурыг тижээх гэж л архи уудаг юм билээ. Дуутай чи. Би ухаарч штий. Ажлаа бүтээхийн тулд архи уух шаардлагатай болдог гэсэн. Намайг анх хилд ороход уужил байсан. Намайг анх хөлд ороход уужил байсан. Намайг анх цэцэрлэгт ороход уужил байсан. Айгуу бол одоо ч гэсэн уучихсан л байгаа гинэ. Би уугаагүй.
Аавын минь ажил бүтнэ гэдэгт би итгэлтэй байдаг. Тэр цагт аав минь архинаас гарах бах. Би аавтайгаа гадуур зугаалж, хамт загсан жавж, хамтдаа усан цэлж, ааваараа сургуультай хүргүүлэхийг маш их хүсдэг. Даанч миний хүслээр болдгоо гэж ütсэн байна. Арайч тийм. Та өөртөө анхаарал тавихаар хүүтэй багч гисэн анхаарал тавьж байна мэдвэ? Архин анхаарал тавихаар хүүхдээ анхаарал тавьчих. Би хүртэл ээжийнхээ ангар шар уураг, ариун цагаан сүүнээс нь гарч чадсан юм чинь. Миний аав хизээ нэгэн цагт архинаас гарч ажил бүтнэ гэдэгт би итгэлтэй байлаа гэж. Ямар мундаг юм бэ? За баяр. Чи ямар юм бэ? Ой, эцэгхийн зөвдөө дарга. Тэр цуглуулсан мөнгө аваад энэ нөхрийг архины имчилгээнд яваад яа. Айхтар хэлсэн биш үү? Мөнгөний нөхөр чи уучин. Тэгээд би уугаагүй л гэдэг шүү дээ. Мэдэж гинөө. Болтой яв та жоохон ч гэсэн чимээг байж болох уу? Би танаа хүүхдийн бичсэн зохион бичлэгийг уншиж үзүүлээ мэдвэ? За их сайхан зэдтэй зохион бичлэг бичиж ирүүлсэн байна. Миний аав бол далдагноор хөө гэж юм. Дугаарай. Миний амьдрал зэдтэй зохион бичлэг. Би аав ээжийнхээ хүү болж төрсөндөө маш их баярлалаа. Аха. Нэг өдөр аав ээж хоёр маань надад дүү төрүүлж өгнө гэдгийг хэлгээд би маш их баярлсан. Ийм бичдэг байхгүй. Би дүүгээ гарч ирэхийг аав ээж хоёртой хамтдаа эргэлхийг тэсэн ядан хүлээж байлаа. За. Ингээд миний хүссэн хүлээсэн дүү минь төрлөө. Төрсөө. Дүү гэрт ирснээс хойш аав ээж хоёр маань урдын адил намайг хайрлахаа болж үргэлжил дүүг өхөөрдөн үнсэж инхрээлдэг болсон гэж байна. Та бас ингээд том үдэ тавих анхаарал чинь багсан байгааз. Харин одоо миний аав ээжээсээ байнга сонсох болсон үгнүүд гинэ. За. Наатха дүүдээ өг, чимээгүүвэ, дүүгээ срэчгэн, хөөй, дүлий минь чамж их байна уу? Муу хүнийг зарсан хойноо өр. Зүүнч үхгүй ч байж үгсэндээ уйлдгий. Энэ их зүүнээ дандаа дүүгээсээ юм харамсан. Энэ үгнүүдийг байнга сонсох болсон гэж байна. Наад чи амар өнгөө. Аавч хоёр маань дүүгэлээ үг хайрладаг болсон болохоор би дүүтэй баймааргүй байна. Бурхан минь би чамаас нэг л зүйлийг гуй. Гоо аав зөвшөөрэй. Миний аавд би далдагнуулаач. Миний дүүг ээжийн гизэнд буцаагаад оруулаад өгөөч ээ. Чамд яаж болд юм бэ? Сайжуулаа. Би аав ээжигээ өөрийн гэсэн бүх зүйлээ авмаар байна. Намайг амьдралд минь эргүүлж оруулж өгөөч. Аль эсвэл адилхан хайрлаач ямаалуу даа гэж утсан байна. Ерөөс анзаардгүй юм те. Ерөөс анзаарах. Бид нар одоо ингэж баг бүрэн ингээд томоо одоо ингээд хөсөр хайдаг штеп. Тийм штеп. Нэр хүүгээ амар өрөвчнээ. За Сайхан өгөөчтэй сайхан нэвтрүүлэг болж байна уу? Тий. Хичээл сэтгэл амар хөдлөж ийн караоке ороо 100 татчихоо. Та хичээд өгмөлгүй шүү Батбаатар аав. Энэ нэр сайхан өнгөөштэй шин болж байгаа маш баярлаа. За тэгэхээр дараагийн хичээлийг оруулъя. Дараагийн хичээлийг бас их сонирхолтой оруулъя гэж бодлоо. Эцэг эхчүүд та нар манаас хүүхэд балчир насандаа их л олон зүйлийг бодож мөрөөдж явдаг байсан байлгүй. Тэгэхээр Батбаатар аавтаа хүүхэд байхдаа ямар мэрэгчлээ болохыг хүсэж мөрөөддөг байсан бэ? Аригчин болохыг мөрөөддөг Хийдвэ. Би сүүл тийм болсон болохоос сүүлгэн. Йоо би их шал өөр мэрэгчлэг хүсэж мөрөөддөг байсан да. За. Нинжа болно гэж боддог. Нинжа гэж юу ах вэ? Ингээд гүр. жаахан балгачаад ингээ гүгээд идэх. За, Мишель ээж та Эмч болсон. ямар сайхан юм бэ? Эрдэнэ зан та. Би ч одоо сансрын нисч бол гэж мөрөөддөг. Яста сансрын мөрөөддөг. Дээлгэр сайхангаа та ямар мэрэгчлээ болохыг хүсдэг байсан бэ? Би онгоцны үйлчлэгч болъё гэж боддог. Онгоцны үйлчлэгч ээ. Одоо сонсч. Энэ онгоцод хүн суухгүй. Нэг шиг л. Болтой аав та? Би бол багш болохыг боддог байсан. Багшаа. Тий. За, өнөөдөр тэгвэл болтой аавын хүсэл мөрөөдлийг бүгдээрээ хамтдаа биелүүлцгээе. Багш болох. Тэгэлгүй яг уу танаашаа гараад ир. Ийм амархан. Би заримдаа ингээд сургуулийн захирал болъё гэж мөрөөддөг байсан. Сургууль тэр аяараа уунштай мэдэж байна уу? За, өнөөдөр болтой аав тооны багш болоод энэхүү тоог та эцэг эхчүүдээр бодлуулсан шүү заяа. Харин эцэг эхчүүд маань та нар маань болтой аавыг багш гэж бодоод бодлогын хариу гаргана шүү за. За, би түр гарч чад ирээ. За мөрөөдөл би хэлсэн хүн. Мөрөөдөл бэлдэг юм байна. За нэг далдгансан багштай учирнаа. Бос. Хэрхэн аа? Дарваас нь бацаанууд чи яах гээд байна? Сайн байцгаана уу? Юу вэ? Сайн та сайн байна уу гэдэг юм уу? Сайн байна.
орн хүүхдүүдгээ ажиллаа шүү аа. Дугаа авахгүй оймсыг чи шатаа шүү. Амьдралаар ч наад шүү мэдв. Тэг ганцхан архитекттэйгээ үлдэх нь үү дээ. Эдийн хичээлээ үлдээ. Тэгэхээр би багш математик хичээл орно мэдв. Ойлгосон уу? Энэ хичээлийг маш сонирхолтой явуулна мэдв. Та босдоо. За, энэ хүн бол Аацэг Улаанбаатар гот ийшээс өгсөн. Ойлголоо. Тэр онгоцны хөгшин үйлчлэгч бас. Бэцэг дархаа хот ийшээс өгсөн. Чи бас Би жицэг үү. За тоглосон юм тоглосон. хэн жетра бас. Юу жетро биш те багро штэ. Аатро штэ юу вэ? Чи Улаанбаатараас 60 км цагийн хурдтайгаар автомашинаар дархан хот руу явна мэдв. Ямар машинаар явах вэ? За ямар ч яадгүй. Би лимузингээр явна шүү. Чам түрүү сангалтай мэдв. Сөөхийгөө мөнгө төлж олж юм биш. За бас дархан хотоос Улаанбаатар хот руу ундаг дугуугаар 20 км цагийн хурдтай явна мэдв. Ундаг дугаар хөрөхөө тийшээ. Хүргээд очихгүй юу? 20 км. За энэ хооронд 220 км-ийн зайтай. Энэ хоёр хүн хэдэн цаг, хэдэн минутын дараа уулзах вэ? Малаа. Мал юм чи яаж мэдтий? Суу муу. Би шүүх шүн шүү. Жуудаагийнх. Бодуулаад бодохгүй бол муу. Би гатаг багш шүү. За та хоёр яв. Тэр жаг удаа чи жаг хурд юм мэдв. За ингээд надад харж байгаа бол. Зогс. Замдаа өрхөн дээр хоол идэнэ үстэй. Тэгээд юу өрхөн бэ? Үгүй отоос гарч байгаа өрхөн дээр хоол идэж шүү. Тэгээд таньдаг хүн дарах юм бол ганц 200 татаад бууд кончод өгдөө гараа явчих бод. Юугаа бажаатаад байгаа юм чи? Өч үлсөд байгаа чи өрхөн дээр хоол идчихээ л та. Чи заавал өрхөн дээр идэх юм уу? Өдөр хаана идэх юм? Тэр хажуудлынх нөгөө бууж морд чи тэр их гоё шүү. Тийм үү? Тэрний гуляаш юу вэ хоош? Энэ бодлого юу бол гайч байгаа шүү. Бод амьдрал дээр өгшөө өрхөн дээр хоол идэж шүү. Ямар ч бодит амьдрал байхгүй. Шууд надгаа уулзвал өрхөж байхгүй. Шууд бол амарх шүү. За явах уу? За та хоёр яв. За. Ийм амархан бодлогыг бодож чадахгүй хайш юм чи. Яв да. Зогс. 5 секундын дараа уус. Энэ яадаг олгоо толгойтой малд бай. Хүч наа чи 220 км-ийн зай байгаа шүү дээ. Түр наа чи өрхөн байгаа шаан. Оо та нар ингэж мөнгөн жахаар энийг бодоо авчиж. Өөрийнх нь төрсөн хүүхэд Энэ тайм хэцүү бодлого яах юм бэ? юу Өрхний асуудал шийдээ. Болио. Чи дугуйтай цаанаас нь яваад та яах гэдэг юм бол. Явлаасан. Үчиээс голоо зөгцсөн. Яач вэ? Үчиний хүнээс 30 заас цайдаа чи таксигаар явчихгүй яаж байгаа чи. Түр яг өрхөн дээр уулзсан шүү дээ. Тэр үчи дугаар яв гэдэг шүү дээ. Чи бодгон дээр ундаг дугуй гэж байгаа шүү Наад дээ. дугаар явуулах доош оруулах шаардлага байхгүй. 2 3 машин байна. Би аль нэг аваад сонгоод унаад явсан болно. онгоцоорч явчих чам. Хэдэг хэлбэр. Бүш эсвэл ингээд би чамааг очоод дарахнаас аваад. Хой. За боди энэ бодлого хариу гарахгүй байна. Болохгүй юм. Суу. Гүй. Нэгд бөөнөр гарсан хий чи 100 дууслаг голмал явъя л да. За энэ өвгөн дажигнараа. Суутга. Өдгөө хоолд орохоо болчих юм уу? Чи зүгээр сөөхийгөө мөнгө төлж мэдв. Йоо ядаргатай. Юу болчихоо энэ бодлого заваарсан юм бэ чи? За дараагийнх нь. Байна уу? Хана. Бид нэр ингээд Улаанбаатар хотоос дархан руу явбал замдаа өрхөн дээр хоол идэн те. Би уугаагүй. Чи нэр. За бодлогын хариу гарсан уу эзэгчүүд ээ? За хэд? Зааж гарахгүй байна энэ бол. Яасан бэ? Гарсаа багшаа. За ямар хариу гарсан? Өрхөн гэж гарсан да. Наа бодлого чи сони боллоо гэж. Эндээс лимузинтэй яваа, тэндээс 3 машинтай яваа. Тэгээд эргээд өрхөн дээр уулзаад, ууж идээд, буудаханаа заваарсан юм байна чи. Чи бодлогын хариу биш юу болгоч вэ? Иннээс уучихгүй юу? Төв зүгээр явжсэн хоёр өрхөн дээр уулзаад аригтаад. Амьдрал дээр өрхөн дээр хоол идэж Чи бодит амьдрал өрхөн яриад яах гэдэг юм чи? За байлцгаа. Нэгэнд гаргаж чадаагүй юм чинь гэрийн даалгавар хүүхдүүдээрээ гаргуулж ирэн шүү. За яа. За манай хүүхдчээ өрхөн дээр хоол идэж цаашаа явна шүү дээ. За болно эцэг эхчүүдээ. Дараагийн хичээлийг оруулъя. Дараагийн хичээл маань дуу хөгжмийн хичээл. Ой. За ингээд дуу хөгжмийн багш гэрэл цэцэг багшийнхаа орж ирэхийг урьж байна.
Ямаас өнөөдрийн нээлттэй хичээлээ явуулж байгаа. Ер нь бол манай сургууль их дэмжиж хандж байгаа юу гэх эцэг эхчүүд хүүхдүүдэд юу яриад юуны тухай яг юу сураад яваад байгааг мэдэхгүй байгаа хгүй. Тийм учраас өнөөдөр энэ ангид ямар Ер нь та бүхэн ингээд ярьж байгаа бид нар л хараа ярьсан зүгээр байхгүй ингээд өөрөө ганцаараа яриад бид нар ингээд суугаад айгүй утгагүй байгаа байхгүй наа чи. Ой энэ орны караокеараа 100 авчир харъя л да. Хой. Уучлаарай багшаа энд хүмүүс сууж ин та бид нартай харьцаад ярьчихгүй юу? чи хий. Хин байдیں далдаг мөнгө. Гинжикнэрээ. Далдаа. Ачхуцаа. Энд нэгч эцэг их байхгүй. Дандаа сурагчд байна. Нэгт сурах шалга та хар эцэгхийн төлөөлөл ирсэн байна. Багшийнхаа өдөөс чи хий. Үгүй та биднийг хүндлээд наашаа Энд дандаа сурагчд байна. Сурч байхгүй. Юу гэдэг юм бэ? Хий. Сурагч. Хий. Ээж биш ээж сурагч. Уучлаарай өөрөөс нэг асуучих уу? Энэ хичээл мичээл хүүхдүүдэд ингэж орд юм аа. Хаашаа. Ойлгосонгүй. Энэ ангид одоо бас ямар том дуутай сурагч суугаад байна. Эцгийн төлөөлөл санал бодлоо гэж байна. Сурагчид бол хичээл дээр ингэж ярьдаггүй юм. Энэ сурагч байна уу? Да ялангуяа та багшийнхаа өдөөс юу гэдэг вэ? Хиттэй чи. Том байна. Ангиа тарьяан. Эрц бүрнөө. Бүрэн. Энэ үед хүүхдүүдийн анхаарал нь төвлөрөөгүй бүгдээрээ үүмүүлж яадаг байхгүй юу? Хүүхдүүд бол үүмүүлдэг. Үүмүүлээч тээ. Ой чамд тараас байгаа юу? Ямар муухай юм бэ? Би хам ярьсан. Та арай нөгөө тороос уу яа. Тэгж ойлцсон яа. За сууцгаа. Дуу хөгжмийн хичээл ороход бэлэн боллоо. Хүүхдүүд анхаарлаа хандуул. Дуудуулахад хэд хэдэн чухал зүйл байна. Энэ юунаас эхлэх вэ гэвэл нэгдүгээрт амьсгалын дасгалаас эхэлнэ. Нэг ясандаа амьсгаа гэсэн үг. Гэвэл нэгдүгээрт амьсгалын дасгалаас эхэлнэ. Нэг ясандаа амьсгаа гэсэн үг. Би сая юу гэсэн? Амьсгаа. Яар бүдүү олоотой хүүхдүүд өө. Амьсгаа. Чи гараад ир. Амьсгалыг яаж зөв авч сурах ёстой вэ гэвэл бэлтгэх байдалд орлоо. Хөлтөө мөрний хэмжээтэй заав. Гараад хашаандаа авлаа. Анхаарлаа төвлөрүүлээд амьсгалыг гүнзгий ав. Авсан амьсгал уушгаар дамжаад хотод руу ороод хоёр үрц рүү хуваагдаад амьсгал яван явсаар ахар сүүлэн дээр очино. Дотор нь ороод тэний өвчтэй биш үү? Юу ойлгосноо ангийнхандаа харуул. Юу ч ойлгоогүй. Ойлгосон. Бэлтгэх байдалд орлоо. Амьсгалаа гүнзгий ав. Авсан амьсгал уушгаар дамжаад хоёр үрц рүү ороод хамгийн сүүлд ахар сүүл рүү орлоо. Соо хоёрдугаарт дуудуулахад юу чухал вэ гэвэл хоолойгоо халаах чухал. Юугаар халаах вэ? Байгаа мó. Ой. Чи гараад ир. Урдлаач. Хоолойг халаахад тусгай дасгал байна. Энийг юу гэж нэрлэдэг вэ гэвэл гам гэж нэрлэнэ. До ре ми фа соль ля си до си ля соль фа ми ре до дул. 오레미 파페야 세속이야. Наадхныхаа үгийг бичээд өгөөрэй. Хүүхэд болгон дуулах албатай биш ээ. Солгой хоолойтой, сонсголгүй хоолойтой гэж олон төрлийн хүүхдүүд байна. Гэвчиг суурийн зүв тавиад өгвөл ямар ч хүүхэд дуулж чаднаа. Энийг эрзэнатран ажилуулах гин. Хэрвээ эрзэнатрыг зөв ажилуулах юм бол хүний зулаа чичирдэг юм. Би сая юу гэсэн? Зулаа чичирэн. Чичрүүл. Би таныг эрзэнатран ажилуулж чичрүүл гэсэн болохоос хоёр хатраас тэгсэргээгүй. Яаж чичрүүлэх юм бэ? До. Хоосоогоо. Хоосоогоо. Машинаар карбюратор. Аа
Яаж зүв хийж зулаан чичирж байна гараан тавиад мэдэр. Ямар амар чичирж байна. Би хичээлтэй байж тээ. Багшаа гарчаад ирэх. Гар. За хань гарч ир. Хань амьсгаа чи хич хамраар авагдаа тэгээд бүхсэн дээр ирдэв биш тээ. Би уугаагүй. 3 дугаарт дуудахад юу чухал вэ гэвэл хэл ярианы дэгц чухлаа. Намайг юу гэж хэлэн дагаад хэлнэ. Чичицаа. Хичээсээ. Та яаж маяглаад байна? Би дуучин хүн л дээ. Дуулахасаа илүү маяг нь ихтэж тийм ээ. Гар ширээн дээр. Чичцаа. Анхаарлаа төвлөрүүлээд намайг заасан хүн дагаж хэлэх ёстой. Чичицаа. Та яач вэ? Хийм шүтэн мултраад байна. Нэг авгаач айцээ. Энэ одоо Гитлерийн Германы Гестапо авгаа юу? Чацаа яач. Таяас их хүн шоолтын өөрөө чадах уу? Чицачи. Юу гэсэн би сая? Юу гэсэн? Юу гэсэн? Чицачи. Чицачи. Чам шиг хүүхдэд ангийн сурлагаас хойш нь татдаг юм. За хүүхдүүдээ энэ болгоныг хийж сурсны дараа бүгдээрээ ханцоолж чаддаг байх ёстой. Чи багш намайг харахгүй байна гээл түрүүнээс хойш хичээлдэр үүмүлээл хүүхдийн араар гүлэн хийж суусны чинь би хараагүй гэж бодоо юу? Гар. Хануул. Чи мүү хичээлдэр дандаа далдах нь. Гар. Намайг юу заасныг сураад ангийнхандаа зааж өгнө. За хүүхдүүдээ ханцоолно гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл ханнинан зогсож байгаа би ханнинан зогсож байгаа тэр хүүхдэд миний ярьж байгаа нь тодоос тод сонсогдож байвал үүнийг ханцоолох гинэ. Жишээлбэл киппитэ. Цаарвоо. Цаараад байна. Наана зүгээр зогсох юм уу? Хантай хангуу сонсогдож байна. Киппитэ. Эцэг эхчүүд хүүхдүүдээ нэг өдрийн хичээл таслуулах, нэг цагийн хичээл таслуулахыг юм чинээ тоодоггүй. Гэтэл ямар их хичээлээс хоторсныг хизээч ойлгодоггүй. Жишээлбэл энэ хичээл дээр таслаж ирсэн хүүхэд өнөөдрийн хичээлийг ойлгохгүй ямар мэлэн хойлог мэдрэл муутай царай гаргахыг ангаараа харж шоолцгоо. Ой шүүгчээ. Багштуудаа дээ. Яасан багшаа? Ханцоол. Одоо л нэлээ хойлог дээрээ тавьшаа та. 100 айлд яваад ирэх үү? Ханцоол. Барилгын материалын хичээл орсон юм хайш юм. Сая чамааг байхгүй үтсэн хичээл. Наа чин хан. Чи цоолно мэдв. Цоол. Оо ямар мэдрэл царай гаргадаг юм бэ чи. Энийг үү? Яаж нэ? Чи энэгээр явах гэдэг. Цоолдий. Амаараа цоолно шүү дээ. Амаараа. За хурдлаач. Заваа. Ой. Ихнэр залгаад юм ятрагаат юм одоо. Байна уу? Би хичээлтэй байна шүү дээ. Наран гарвын аавыг цоолох гэж байна. Би уугаагүй. Ятрагаат юм би. Чи юу ч ойлгосонгүй. Киппитэ гэж хэлээд нуруугийн цоолно ойлгосноо? Гиптэчээ. Юм бэ. Зөв хүүхдүүд ээ. Нефт гар. Энэ хангуул хөрхийхөө. Нефт. Хайр гаргийн гिचээд юм хайш юм. Золцлоо. Хичээл дээр уцаар ярина. Хичээл таслана. Чам шиг хүүхдүүд ирээдүйд ямар хүн болох вэ? Нинжа. Архичин. Багш ястаа гоё талаа. Наа чи аригчин байхгүй юу? Чим үү далдаг. Гар. Дандаа хичээл өмүүлнэ. За хүүхдүүдээ ширээн дээр дууны үг өгсөн байгаа. Наад үгнүүдээ хараад бүгдээрээ дагаж дуулах ёстой. Одоо бүгдээрээ хоорын байрлал ав. Яа нэг хоол норно гинэ.
Үдийн цай гэж өгдөг гэсэн. Тэр л юм шүү. Бүгдээрээ найрал дууны байрлал ав. Бүр найрлаад наадмаар тий. Янз. Зүгээр л хоорын байрлал авчаад штэ. Багш өчтөр жоохон савцаж зүрхээр гарах гэдэг. Бидний чанга оролдохгүй. Анхаарлаа хандууллаа. Анхаарлыг төвлөрүүл. За, амьсгалаа гүнзгий. Алсан амьсгал уушгаар дамжаад ходоод руу ороод хоёр үс рүү хуваагдаад ахар сүүл рүү орлоо. Энд ч бөөгнөрч өгч юм. Бүгдээрээ хүүхдийн сэтгэггүй рүү орлоо, хүүхдийн ертөнц рүү орлоо, хүүхэд боллоо. Эхлэе. 우리 쇼리 지게 쉽게 우리 알선 이게 쉽게 우리 살기 항상 쉽게 웃겨 어떤 나다시 신이가 이기 웃겨 신이가 우리 웃겨 신이게 웃기 웃겨 신이가 저기 웃겨 Хоёр тийшээ. 나비 아까 자자 쉽게 낮은 웃음 쉽게 쉽게 나에서비 먹어 쉽게 하고 웃겨 딴다시 신이가 이기 웃겨 신이가 돈이 웃겨 신이인데 웃기 웃겨 신이가 저기 웃겨 Инээсээ. Байгаа барай. Нарууллаа. Хүүхдүүдээ нарууллаа. Эцэг эхчүүдэд хандаж хэлье. Би хүүхдүүдтэй ийм маягаар хичээл ордоггүй юм. Гэхдээ та нар шиг хүүхдүүдтэй ингэж орохоос өөр арга барил надад байсангүй. Дуугчмын хичээл дуслаа, анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай. Баярлалаа багш. Та үнэхээр мундаг багш юм аа. Тань шавар орж болох уу? Хадаг сүгэ бариад ир. Юу гэсэн бэ? Хатан давир гэсэн үү? Тэгшээ. За, дуу хөгжмийн хичээл таалагдвал эцэг хичээ те. Гончиг сумын аварлаа гэж. Яасан бэ яа? Дуу хөгжмийн гिचэл дээр ангид камер тавихгүй амар юм байна. За, өнөөдрийн хичээл маань ингээд өндөрлөлт өгч байна. Тэгээ ямар ч байсан хичээлд маань хүрэлцэн ир суусан эцэг эхчүүдтэй маш их баярлалаа. Хичээлийн төгсгөлд хэлэхэд манай сургууль жил болгон илтгэлийн уралдаан зохион байгуулдаг. Энэхүү уралдаанда төрүүлсэн сурагчийн илтгэлийг сонсоход өнөөдрийнхөө хичээлийг өндөрлөхөд таатай байна. За, ингээд 5-ын А ангийн сурагч Цэлмэг Овныгоо орж ирэхийг урьж байна. Хүүхэд болгон юм илтгэлийн уралдаанд ордгоо. Тэглгүй яах вэ? Манай хүүхд яга ороогүй. Танаа хүүхд чинь түрүү миний аав арих чааг гэж бичсэн. Дугуй. Сайн байна. Сайн байна. Намайг борчгоо хөлт ганц зэргийн Цэлмэг гэдэг. Миний бие энэ зууны дунд уяас энэ улсыг цаашид авчив. Маргааш өгнөөс томчуус та бүхэнд хандаж байна. Би хин нэгний хүс дээр хин нэгний шахалт шаар гар бус зөвхөн Монголын ирээдүйн төлөө тэмцэхээр энд зогсож байна. Би итгэл төгс зогсож байна. Томчуудаа та бүхний хэмжээшгүй их мөнгөтэй болох шанал хүслийн золиосонд хитрхи гүн өртөж өөрсдийн үгийг хийж чадахгүйгээр үгүй болон устж байгаа. Үзэгсэнд аймаг өндөр уул нурууд өргөн ус голууд өрөвдөлт ан амьтдын өмнөөс би энд зогсож байна. Томчуудаа таны хүүхэд азооны таварган цаарсан нартай аюул байцаар дүүрсэн агаартай хиймийн хортой хурд хүнстэй хогоор дүүрсэн ус голтой амьдрсаар л байх. Би өдөр бүх ямар нэгэн ан амьд төрж хорогдож байгаа тухай ургамал устж байгаа тухай ус голууд
ширгэж байгаа тухай сонсож байна. Өвөг дээсээс та бүхэн үлдээс үеийн үдэн хിവэр нь хадгаж яваарай гэж загсан. Бурханд хүртэлгүй өгөөрэй гэж сургасан. Энэ үнэт баялаг бидний үед хөвсгөл далай гэж хотод байсан юм гэлээ. Хангаа нурууч нь моцтой байсан юм гэлээ. Хинтийн уус чинь ан амтантай байсан юм гэлээ. Хэрсэн мөрөн чинь загастай байсан гэлээ гэсэн номог яриа болж үлдэх хэрэг. Аавууд, ээжүүд, ах эгч нар минь та нар хүүхдүүд бидэнд цаг мөч бүхэнд хайртай гэдгийг хэлдэг байж их нутгаа хуулсан зарч эд баялгаа харийнхан зөөсөөр л байх уу? Энэ хайр мөн үү? Энэ хിവэр байх юм бол ирээдүй чинь элсэн цэлмэн алга усны төлөө бийсээ хөнөөгдөв. Сангаж өгөхгүй төлөө цус нэгтээ хятгад хүн. Энэ хайр юм уу? Томчууд ухаараач дээ. Ухаарад ухрааж болохгүй болгочихсон юм чи. Ядаж нэмж битгий сүрүүлээч. Би гойж байна. Би та нарын ирээдүй чинь шүү дээ. Бид хичээн билэн гойж байна. Анхаартай баярлалаа.